Sonra ben saç daha şişmiyor. Дурын дасаас доош өндөртэй гэсэн тийм байхгүй. Наяас доош гинтэй гэсэн тийм би байхгүй яа байх. Жижигээ хоёр тавиглахаар боллоо. Энэ үед ихний урамшуул гэж болохгүй. Аختэ. Тийм үү ихний урамшуул гэж байсан. Ихээсээ гай ахтай юм хоёр. Гэтэ ихшээ тавиг төрснэг шиг үзэн хэрэг заяа. Гэтэ шин төрс хай төрсөн юм тасна ёо. Юу хийе таа? Дорхон бүхий хорог ич хари. Хавчихгүй штэ нэ за. Лекси. Хай би тэр дүрмийн зүчээд аваад штэ. Орлт дээр бид нэр одоо ийч хоёр дахь удаа ирж тоглож байна. Тэг уг нь бол ундрал жими хоёр орж болохгүй мэн. Нэг нь 80 км. Нэг нь 70-аас дээш өндөрт. Тэгэд гуйсараагаад ороод ирлээ. Би шийдчихсэн. Одоо тэгье. Би айгаа буруу хуцаа өмсч чи юу бөхтэй өсөрхээр 20 та өсөр. А тийм аа. Энэ би тайм. Чимэг. Яа тоглосон. Шууд газар тавиачихсан. Шууд тавиа. Юусын. За, тамаа. Үй. За, өсөртэй хари. Явсаа. Аа, юу гэхтэй хурц. Сэнаурико. Тэнд манай найзууд бүр За гараад. За нашраа тама. За. Чингээ сороод. Чи ч одоо армад зүйл үү? Яа, тний юм байна. За гараад ирээ. Нүгөөс төр чи. Натхгүй татхгүй. Татхгүй. Кинд бүр зүгээр савлаа. Лөө.
Би чи өөрө гарч ирч чадсан шүү дээ. Би чи ингэ та. Гарч ирээч шүү дээ тэгээд. Гэт би нэг юм 3-ийн 1 чаах хөх тоглуулаад явчихна да. Амдрал айгүй юм уу тэгээд энэ 3-ийг цаашаа харсан дээр л хэлэхгүй бол энэ 3 дандаа энэ тэнд очиж тоглолтог хаал идэхтэй байх шээ. Ёо ёо. Яагаад Огинэ нэг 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 хүн болоор нь явах гэсэн юм. Аа за. Хамтдаа яцгаа. Тэнд чимээ бүр за хурцлаа жими наш. А? За татлаа. Окей чи уцтай на уцтай. Уцтай хад болохгүй шүү нэвэ. Нөгөө гороо маш их татлаасан. За за чамаг болчих юм бол. Нээ. Хоёрын. Патрик юм ааш. Нэг ном сон тийе сайн нэг уул руу ажилладаг клим
ямар хатаа хадруу юм бэлээ? Оо, ханаа юм. А тий ханаа юм. Тэр юм нэг гоё таалагдлаа. Надаас хоороо тэр хүнийг нэг юм тэр өрөө нэг юм зодж байгаа юм. Гоё таалагдлаа. Тэр сайн нөгөө нэг юм өндөрлөө хатсан зодж байгаа юм тийм. Жохон юм ярь цодохгүй зүрх ингэ санаа. Би ихтэй юм хэрийг өндрөөс айдаг үгүйгээ бас мэдмээр л байна шүү дээ. Жохон хаагаад идэв ингэ гарыг хийсэн чинь юм хөтөл байгаа юм шигтэй. Юу ч тоглох тоглоом аа гэдэг юм байна. Тэний одоо намайг жоох хөөд ирсэн ч гэсэн, том хөөд ирсэн ч гэсэн юм байна. Тоглох болон зөндөө байт юм байна. Энд чинь юу вэ? Аа, ажлын өдрүүдэд 27,000, аа, амралтын өдрүүдэд 29,000 гэдэг. Бүх тоглоом нь хөөрмөн үү? Тэгээд нэг түрүүний хэлсэн 3 юм одоо трансфер, нүтэм нэг хэлцтэй тоглоом. Тэгээд зөвхөн тоглоом гэдэг 3 юм төлөвлөсөн. Бүгдэнд нь тоглох боломжтой 2 цагийн турш гэдэг гар бий. Баасны хүүхдүүд нь том хүмүүс гэсэн үний цагаас байхгүй яг 27,000 гэсэн сонголттой. Гэхдээ ихрүүд нэг үнээр. Хэдэн хүмүүс амар олон урамшуулалттай заяа ихрүүд нэг үнээр яж байгаа. Тэнгүүдээ алдарт хий одонтой бол хүүхдүүд 1-2 дугаар одонтой. Тэнийг 1-р одонтой бол 50% өнгөлттэй, 2 дугаар одонтой бол 30% өнгөлттэй. Тэнгүүдээ дээрээс нь Shopee-ийн мэндээр зангилдаг тасалбар. А тийм төрсө өдрөөс шүү дээ. Төрсө өдрөөс 70% өнгөлттэй. 9000 төгрөгөөр орчихсон. Тэгээд дээрээс нь нэг Store Pay-ээр хувааж төлж болох гэх юм уу? Одоо олон хүмүүстэй байлаа ч юм уу. Эсвэл нэг төрсө өдрөө бүх төрсө өдрөөгээ ингийн хүн нэг ингэ хэлтэн баярлуулах гэх юм бол их мөнгө болчих учраас тийм ч нэрийг ингээ 3 аваад хэвчихтэй гэсэн юм шиг. Тэгэхээр ерөнхийдөө өөртөө нэг дор авах юм. Хатай нөхцөлөөр ингээд юм аа л хэсбэг болтой байна гэсэн үг. Тэгэд энэ Kaido World гэдэг тоглоомын төвөөс Cinema Next кино театрын 7 дахь өдөр байна шүү. Cinema Next маань хараа улаан хоорондоо байгаа шүү. Миний нэг ажил бодохгүй зүгээр шүүс бодохгүй тоглосон ч юм уу ингээд амар гоё юм. Баярлаа. Адаа гараад юм аа бодно. Ажлаа хийгээ. Бабай. Баярлалаа. Ямар сайн өдөр.